42 гэдэг намын жинд шар бүсний ангилд орж төрүүлсэн байгаа. Сэтгэлд маш өндөр байна. Өмнө дэлхийн аврах тэр чих хөрлөөс бэлтэрч ирсэн, энэ жил төрүүлсэн маш их баяртай байна. Энэ тэмцээнд оролцоход хэн дэмжиж туслав? Тэмцээнд оролцоход надаа Сэлгийн аймгийн засаг дарга хөргөлөх бах. Тэгээд аав ээж, багш хамтлан, мөн Архангай цугаа өвөө нартаа маш их баярлаа гэж хэлмээр байна. Жижиг зүгээр ер нь яагаад хичээлэх болсон юм бол чамд юу таалагддаг вэ? Жижиг зүгээр хичээл болох шалтгаан бол хэвтээгээс барилддаг. Ер нь барилдаан бусд барилданаас их онцлогтой гэж би боддог. Тэгээд жижиг зүгээр хичээлэд 2 жил болж байгаа. Өнөөдрийн өрсөлдөгч тамирчин ямар байв? Гайгүй байсан. Ямар мэд? Би хутгаа гэдэг юм хийж 2 оноо аваа. Тэгээд арын барь гарт нь явсан. Инхотер өгш, сарангоо өгш, инхтц өгш. Дэлхийн аврагтай бэлтгэлээ сайн хийж амжилттай оролцоно л гэж бодчих.